Монголын нууц товчоо. Хүн төрөлхтний соёл нь бичиг зохиолтой гүн холбогдолтой. Аливаа үндэсний аж ахуй соёлын хөгжилт нь ургамал мэт өсөж ирэхэд дүүний шин хомсон товч дэлгэж уран зохиолын цэцгийг нээдэг. Үндэстэн бүрд ийм уран зохиолын анхны цэцэг дурсгалд бичиг байдаг. Оросд 10 дугаар зууны үед зохиогдсон Игрийн хорооны үг гэдэг сайхан зохиол бий. Гүржид 12 дугаар зууны үед Шоторо Стаулын зохиосон Барсын арьс нүмерсэн Баатар гэдэг шүлгэлсэн зохиол бий. Францад Роландын дуулал гэдэг их Карл хааны байлдааны түүхийг авч бичсэн зохиол бий. Грекэд Илиад Одиссей гэдэг хэдэн мянган жилийн өмнө зохиогдсон сайхан үлгэр бас бий. Тэрчлэн манай Монгол үндэсний анхны түүх дурсгалын зохиол бол Монголын нууц товчоо гэдэг зохиол. Монголын нууц товчоо бол 13 дугаар зууны үед Монголын их улс мандах цагт Монгол орны дотор болсон үйл явдлуудыг чухам үннээр нь гаргаж бичсэн учраас түүхийн хосгүй нэгэн баримт бичиг болжээ. Монголын нууц товчийг монгол хүн Монгол нутагт зохиосон тул гадаадын түүхч нарын зохиолноос онц их ялгууртай чухал ач холбогдолтой болно. Энэхүү зохиол бол Монголын түүхийн хосгүй баримт болохоос гадна Монгол ардын оюуны чадварыг гэрчлэн гайхамшигт уран зохиол мөн юм а. Нууц товчоонд Чингисийн төвлөрсөн улсыг байгуулж Монгол үндэснийг нэгтгэн захирсан явдлыг цаашаа магтахаас гадна Чингисийн догшин бурунгуй талыг бас нуусангүй. Чухам тэр цагийн олны байдлыг нүдний өмнө ил харах мэт тодорхойгоор бичсэн байдгийг. Тэр цагийн Монгол оронд нэгдсэн улс байсангүй. Олон жижиг язгууртан ноёд хэсэг хэсэг аймаг отхийг тэргүүлээд хоорондоо ямагт хямралдан тэмцэлдэж байжээ. Монголын нууц товчооны дотор тэр цагийн Монголын байдлыг бичсэн. Одтой тэнгэр орчиж олон улс байлдаж, орондоо унтах завгүй олзлон булаалдаж байна. Хөрстө дэлхий хөрвж хөвчин ус хямралдаж, хөнжилдөө унтах завгүй хөнөөлдөн тэмцэж байваа гэж. Ийм их хэв найргүй шуудаанд хийсэн олон ивэр мэт тэр чигээр толгоогоо мэдэж тэмцсэн Монголын олон аймгийг нэгтгэж, нэгэн улс болгож бүтээсэн боломжтой явдлыг Монголын нууц товчооны дотор магтан бичжээ. Сэндийн дамдын зүрх.